Байгууллагын аялал жуулчлалын яам болоод харьяа 10 газарт ажлын байрны 76 сул оронтой гарчээ. Үүнээс гадна 200 орчим байгаль хамгаалагчийн ажлын байр байгаа бөгөөд 1.7 сая орчим төгрөгөөр цалинжуулж байгаа гэдгийг салбарын сайд онцоллоо. Өнгөрсөн амралтын өдөр Мишель байгаль орчин тань мэдхэн хүрээлэнд зохион байгуулсан өдрөлхийн үеэр харьяа газрууд өөр өөрсдөө онцлогийг сурталчлан олон нийтэд мэдээлэл өгч байсан юм а. Байгаль орчин аялал жуулчлалын яам болон харьяа 10 газарт шаардлагатай байгаа ажлын байранд орохыг хүссэн ажилгорлогч нь англи хэлний мэдлэгтэй бол давуу тал болно гэдгийг салбарын сайд онцоллоо. Байгаль орчин аялал жуулчлалын яамн дээр бол одоо хоёр газрын дарга орондоо гарсан байна. За нэрчлэлтүүдийн орондоо гарсан байна. Манайх бол ялангуяа байгалийн нөөц бодлого зохицуулалтын газар, хүрээлэн буй орчин бодлого зохицуулалтын газар, за төрийн захиргаа удирдлагын газар гэдэг ч юм ингээд тодорхой орондоонууд бол сул байгаа. Энэ сул орондоон дээр хүн авах тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаатууд дээр бол бас нэлээд орондоонууд сул байж байгаа шээд байгаа. Хөвчлөлийн нэрчлэлтнүүдийн орондоо бол сул байгаа. Зарлагдсан 76 ажлын байрыг задлагт харуул байгаль орчин аялал жуулчлалын яамд 37 сул оронтой, харьяа газруудад 39 сул оронтой байна. Тухайлбал цаг уур орчны шинжилгээний газарт төрийн захиргааны 5, төрийн үйлчилгээний 41 ажлын байрны сул оронтой байгаа юм. За ялангуяа хөдөө орон нутагт техникч, ажиглагч нарын хэрэгцээ их байгааг мэрэгчлэн хэлж байна. Захиргааны албан тушаалтны хувьд бол тавигдах шаардлага нь бол яг тухайн албан тушаалын ангилал зэрэглэлд ажиллаж байгаа төрийн албаа хаагч шилжээ ажиллах буюу сэлгээ ажиллах тийм боломжтой байгаад байгаа. Төрийн үйлчилгээний албаа хаагчдын хувьд бол албан тушаалын шалгуур үзүүлэлтийг хангаж байгаа тохиолдолд бол манайдар бол ирээд орох боломжтой. За манай орох төрөлжийн байгалийн зохицуулалт газрын хамгаалалтын захиргаанд нийтдээ 6 ажлын байрны санал байна. 3 байгаль хамгаалагч, за нэг газар зохион байгуулалтын мэрэгжилтэн, нэг аялал жуулчлал хариуцсан мэрэгжилтэн, нэг нь хуулийн хэрэгжилт хэл чадлалд хариуцсан гэсэн 6 ажлын байрн дээр хүсэлт авж байна. Ажлын байрны нээлтийн өдрөлхийгээ давхарцсан тоогоор 2000 гаруй хүн сонирхож зориулсан иргэд 50 гаруй анкетыг цаасаар болон цахимаар илгээжээ. Тэгвэл байгаль орчны салбарт ажиллах хүсэлтэд иргэд байгаль орчин аялал жуулчлалын яамны www.met.gov.mn цахим хуудаснаас мэдээлэл авах боломжтой юм аа.